За сайн бацгаана уу. CryptoGuys Show-гийн 9-р сарын 1-ний дугаар ихтэхэд бэлэн болсон байна. За тэгээ хэдүүлээ уламжлал ёсоор үн аншихаа мэдээлэл маркетийнхаа ерөнхийлөл байдлаа танилцаад, за тэгээд улс орнуудын мэдээлэл бас өнөөдөр гарсан байна. За Эльсалвадор улс, Словак улс, Солонгос улс гэх мэт тийм ээ. За тэгээ үргэлжлээд бас сайхан амжилтын түүхүүд за MetaMask-ийн blockchain.com-ийн гэх мэтчлэн, за тэгээ WeChain-тэй холбоотой мэдээлэл гарсан байна. За арилжааны платформ Binance болон Coinbase-тэй холбоотой мэдээлэл, за тэгээ төгсгөлд нь бол одоо энэ 7 хоногийн одоо нэмэгдэж байгаа хасагдж байгаа coin хошлуудын талаар мэдээллүүд бас өнөөдрийн дугаард багтсан байна. За тэгээ үнэ аншихаа мэдээлэлд орё. За биткойны ханш бол 47748 доллар буюу одоо харьцангуй хөндлөн чиглэлд хөдөлгөөн үргэлжилж байна. За Ethereum-ах бол 3538, Cardano ADA 2 доллар 84, Binance BNB 482. За XRP бол доллар 21, Dogecoin 28 цент гэх мэт. За альткойнуудын хувьд бол биткойныг бодох юм бол харьцангуй дээшээ чиглэлд бол хөдөлгөөн одоо шилжсэн байна. За биткойны market dominance бол 42% болж одоо нилийн одоо томоор бол багассан байна. За Ethereum-ийнх бол 19.4% болж өссөн үзүүлэлтэд явж байна. За харин total market cap-ийн хувьд гэх юм бол бид нэр 214 одоо их 80 долларын total market cap-тагаар үргэлжлээд явж байна. За тэгээ мэдээлэлд орё. За өнөөдрийнхөө мэдээг бол Nasdaq.com дээрээс Эльсалвадор улсын тухай мэдээллээр эхлэе гэж хийдсэн байна. За учир нь гэх юм бол одоо яг өнөөдрөөс эхлэе тийм ээ. 7 хоногийн дараа бол одоо Эльсалвадор улсын буюу одоо дэлхийн хамгийн анхны биткойны хууль тогтоомж бол одоо мөрдөгдөж эхлэх юм хуваар бол гарсан байгаа. За тэгээ үүнтэй холбоотойгоор Эльсалвадор улсын одоо засгийн газраас тийм ээ ерөнхийлөгч Нахи Букелегийн 150 сая долларын биткойн төслийг бол одоо санхүүжүүлэхийг бол зөвшөөрсөн ийм шийдвэр гарсан байна. А улсын төсвөөс тийм ээ. За энэ 150 сая доллар юунд хэрэглэгдэх вэ гэхээр манай одоо суугаар бас урд нь ярьж ирсэн тийм ээ. Ерөнхийлөгч Нахи Букеле бол ард иргэдтэй хандаж биткойныхоо одоо дансыг одоо валютыг нээлгсэн хүн болгонд 30 доллартай тэнцвэрс биткойныг бол урамшуулл болгож өгнө гэсэн. За тэгээд одоо бит одоо Эльсалвадор улсын ард иргэдийг 30 доллараар нь тооцоод бодглохлоор ойролцоогоор 150 сая долларын одоо төсөв гарч ирснийг одоо өнөөдөр өчигдөр бол одоо Эльсалвадор улсын засгийн газар бол баталсан байна. Намун одоо сангийн сайд тийм ээ Мария Луиза гэж хүн бол хэлэхдээ энэ 150 сая доллар бол өшөөч нэмэгдэх одоо боломжтойг бас хэлсэн байна. За дээрэс нь тэрээр бол хэлэхдээ одоо бид нар бол тийм ээ өөрсдийн одоо Chivo гэдэг одоо wallet-ийг хүн болгонд одоо таниулах талаар нэгэн одоо хичээнгүүж ажиллаж хэд хэдэн баг гаргаад тийм ээ улс орон даяар бол танилцуулах сургалтын үйл ажиллагаануудыг хийж байгаа гэж бас тайлбарласан байна. За мөн дээрэс нь одоо нэмэлтээр тийм ээ 23.3 сая долларыг бол одоо Chivo ATM машины одоо суурилуулт болон дэд бүтцэд ашиглаж байгаа гэсэн мэдээлэл гарсан байна. За дээрэс нь дахиад нэмэлт 30 сая долларыг ерөнхийлөгч одоо Нахи Букеле мөн одоо янз бүрийн урамшуулл байдлаар ашиглана гэж билдэж байгааг бас онцлсан байна. Зарим дараагийн мэдээндээр Genesis Digital Assets компани тухай гарсан байна. За одоо Genesis компани бол дахин одоо 20 мянган биткойн олборлогч төхөөрөмжийг бол одоо худалдаж авахар гэрээг бол хийгээд байгаа юм байна. За Америкийн нэгдсэн улсад байрлалтай энэ компани бол Хятадын Canaan Group-тэй хамтраад одоо 20 мянган биткойн олборлогч төхөөрөмжийн одоо гэрээг үзэглээд байгаа юм байна. За харин Canaan Group-ийн зүгээс гэх юм бол одоо Genesis компани дахин одоо 180 мянган биткойн олборлогч төхөөрөмж одоо худалдаж авах тийм ээ боломж нөхцөлийг бүрдүүлж байгаа гэсэн мэдээлэл тавигдсан байна. За тэгээд Genesis компани зүгээс хэлэхдээ бид нар бол одоо энэ төхөөрөмжүүдийг худалдаж авснараа бидний хүчин чадал бол маш их хэмжээгээр нэмэгдэх болно. За дээрэс нь бид нар бол сэргээгдэх эрчим хүчийг бол одоо байгальд хор нөлөөгүй ийм эрчим хүчийг бол ашиглах болно гэдгийг бол мэдэгдсэн байна. За тэгээд сонирхолтой хэлэхэд 2021 оны 7-р сарын байдлаар буюу одоо 2 сарын өмнөх байдлаар тийм ээ Genesis компани хүчин чадал бол 143 мегаватт гэж одоо тооцоолж ийсэн бол 2023 онд эдгээр төхөөрөмжүүдийг авч нэмснээр 1.4 гигаватт болох тооцоо бол гарсан юм байна. За мөн дээрэс нь одоо энэ оны тийм ээ нэгдүгээр үйлрэл гэхэд бол хоёр компани 93 сая долларын Avalon Miner дийлийг бас хийж байсан юм байна. За мөн үргэлжлүүлэн 7-р сард 10 мянган төхөөрөмжийн гэрээг бас хийсэн юм байна. За мөн цааш үргэлжлээд нэгэнт одоо 9-р сар гарсан болохоор тийм ээ Солонгосын арилжааны одоо крипто арилжааны компаниуд платформуудын хувьд бол бас нэлээд одоо хүндхэн нөхцөл байдал бол үүсээд байна. За учир нь гэх юм бол Солонгосын эрх баригчдаас 9-р сарын 24-ний гэхэд тийм ээ Солонгосын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулдаг крипто арилжааны платформ компаниудыг өөрсдийнхөө болоод одоо хэрэглэгчдийнхээ бүх үртгэлийг хийж дуусгах за тэгжиж одоо аль бие ёсоор үйл ажиллагаа явуулах эрхийг ч нөгнө. За хэрвээ одоо 24-ний дуусгахад ямар нэгэн байдлаар бүртгэлээ баталгаажуулаагүй байх юм бол одоо компаний үйл ажиллагааг хаах, за дээрэс нь одоо удирдлагуудад одоо торгууль тавих, за зарим тохиолдолд бүр одоо хорих ялаар хүртэл одоо шийдэгнэ гэсэн ийм
одоо мэдээллийг бол гаргасан байгаа. За тэгвэл үүнтэй холбоотойгоор Солонгосын одоо томоохон арилжааны компаниуд, платформуд бас нэгдэж эхэллээ гэсэн юм мэдээлэл гарсан байна. За тэгээд үүн дээр хэлж байгаагаар бол одоо Bithumb, за тэгээд CoinOne, Corbit гур бол нэгдээд Code гэдэг нэртэй ийм одоо Connect Digital Exchanges гэдэг одоо холбоог бол одоо нэгэсэндээ холбоог тийм ээ үүсгэж байгаа юм байна. За тэгээд мэдээж ирэх холбооны гол зорилго бол одоо ирэх оны 3 дугаар сарын 25-нд бас дуусгур болж байгаа тийм ээ одоо нөгөө санхүүгийн байгууллагаас тавьсан терроризмыг санхүүжүүлэх, за эсвэл бол одоо нөгөө мөнгө угаах гэмт хэрэгтэй тэмцэх тийм ээ тэр дүрм журмуудыг одоо баталж хамтран ажиллах, за дээрээс нь одоо сิจгтэй буюу одоо Солонгосоор бол 1 сая вонос дэж, за Америкээр бол 860 доллароос дээш төгрөгийн одоо гүйлгээг татварын албандаа бас мэдэгдэж байх тийм ээ. За мөн дээрээс нь одоо энэ цагийн тулаад байгаа 9-р сарын 24-нтэй холбоотой энэ асуудлаар бас нэгдэж нийлж хамтарч ажиллахаар болсон байна. За энэ дээр бол эхлээд дөрвөн байгууллага гэж бол зарласан байгаа. За харин одоо Солонгосын хамгийн том арилжааны сайт тийм ээ Upbit бол тухайн холбоод нэгдээд, за нэгдснийхаа дараа бол өөрснөө энэ хүүл ажиллагааг бол дангаараа хийхээр болоод буцаад гарсан ийм одоо мэдээлэл тавигдсан байна. За ерөнхийдөө тэгээд цаг хугацаа бол ерөнхийдөө 3-7 хоног гарan үлдлээ тийм ээ. За манай монголчууд бас Солонгост байгаа монголчууд маань хэрвээ арилжаа хийдэг бол бас энэ дээр энэ тал дээр бас нэлээн чих тавьж одоо анхаарал хандуулж хүлээх хэрэгтэй болов уу гэж бас бодож байна. Зайран үргэлжлээд Словак улсын тухай мэдээлэл гарсан байна. За Словак улс бол крипто арилжаан тийм ээ. Криптонд бол ерөөсө 10% татврыг одоо тэгшин тооцноо гэж одоо шийдвэр бол гаргасан юм байна. За 10% татврыг бол ерөөсө крипто арилжсан, авсан, зарсан, за тэр үед одоо конверт хийсэн тохиолдолд ч гэсэн 10% татврыг тооцноо гэдгээ бол мэдгдсэн юм байна. Харин сонирхолтой хэлэхэд Словак улс бол Европын улсууд дотроос одоо криптог accept хийхэд тийм ээ хамгийн ойрхон улсуудын тоонд бол зүйсээр бол тооцогддөг юм байна. За учир нь гэхэд нодлингийн байдлаар тийм ээ жилийн өмнөх байдлаар гэхэд одоо улсын хэмжээнд нийт одоо 1000 гаруй одоо албан байгууллага аж ахуй нэгжүүд одоо тухайлах юм бол одоо кафенуу тийм ээ кофе шоп, ресторан, зочид буудал, үсчин, спорт зогсолтрууд гэх мэт одоо 1000 гаруй байгууллага бол криптокоренсигаар төлбөр авч исэн гэсэн ийм одоо үзүүлэлт байдаг юм байна. За тэгэхээр одоо магадгүй энэ онд тийм ээ энэ bull market-д бол одоогийн байдлаар бол 30,000-аас 50,000 далбан газар бол криптогоор үлчиж байна гэхэд бол нэх гайх юмгүй болж байгаа юм байна. Зайран цаашаа үргэлжлээд MetaMask-ийн гайхамшигтай амжилтын талаар бас мэдээлэл гарсан байна. За MetaMask-ийн одоо сарын идэвхтэй хэрэглэгчдийн тоо бол 10 саяыг давлаа гэсэн юм мэдээлэл гарсан байна. За энэ нь бол өнгөрсөн 12 сарын байдлаар бол 1800% дахин одоо өссөн ийм үзүүлэлт юм байна. За ер нь бол MetaMask бол тийм ээ хүн болгоом мэдж байгаа их Ethereum суурьтай одоо wallet тийм ээ. Тэгээд түүнээс гадна бол маш олон төсөл хөтлбөрүүдтэй зөксөж хоршиж ажиллаж чаддаг учраас одоо зөв 9 ороод хүмүүсийн хамгийн их хэрэглэдэг wallet бол болоод байгаа. За тэгвэл одоо өнгөрсөн 2020 оны 7-р сар гэхэд MetaMask-ийн одоо сарын идэвхтэй хэрэглэгч бол 545,080 хэрэглэгч байсан бол одоо энэ оны 4-р сарын байдлаар 3 саяд бол хүрсэн юм байна. За харин өнөөдрийн байдлаар бол 10 саяыг давлаа гэсэн ийм гайхамшигтай амжилтын түүхийг бас хуваалцсан байна. Цаамун цаашаа үргэлжлээд бас нэгэн сайхан амжилтын түүх бичигдсэн байна. За үүн дээр бол blockchain.com 1,080 долларын одоо крипто гүйлгээг бүртгэж явлаа гэсэн мэдээлэл тавигдсан байна. За тэгээ blockchain.com-ийн хувьд хэм бол 2012 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. За 1,080 долларын гүйлгээ гэдэг бол ерөөсөө одоо тухайн цаг үеэс хойшх биткойны одоо гүйлгээний бараг 3-ны 1-тэй тэнцэх юм одоо том үзүүлэлтэй гэдгийг бас онцолсон байна. За мэдээж ирэх компани амжилтанд бол одоо дэлхийн даяар тархамт майрлсан тийм ээ 76 сая хувь хэрэглэгчэд. За дээрээс нь одоо том пүүс компаниуд, банк санхүүгийн байгууллагууд гэх мэт одоо том том компаниудтай тийм ээ сайхан харилцаатай байдг нь бол энэ амжилтанд хүрэх гол түлхүүр болсон гэж зарлсан байна. За мөн одоо энэ үзүүлэлттэй хамт компани одоо chief financial officer тийм ээ тун утгагүй компани маань бас одоо IPO-го гаргаж магадгүй гэдэг бас шуумыг гаргасан байна. За тэгээд ерөнхийдөө бол ирэх жилийн одоо нэлээд төгсгөлөөр тийм ээ IPO-го зарлах бас бодолтой байгаа юм байна. За харин дараагийн мэдээндэр дэлхийн хамгийн том арилжааны компани Binance өөрийнхөө одоо Австрал дахь салбарыг нэгэн одоо шинэ эрхмээр удирдуулахар болж байгаа юм байна. За энэ эрхмийг бол Lay Travers гэдэг бөгөөд одоо блокчейн технологийн Digital X гэдэг компаниг бол 7 жил удирдсан юм байна. За мөн дээрээс нь Австралийн одоо блокчейн холбооны одоо удирдах зөвлөлийн одоо багт бол 5 жил ажилласан ийм туршлагатай эрхэм юм байна. За саяхан мөн одоо манай суугаар гарч ирсэн тийм ээ Сингапур дахь салбарынхаа одоо тэргүүнийг бас сольж байгаа. За дээрээс нь Binance US салбарын тэргүүн бас солигдож байгаа. За ер нь бол Binance удирдлагынхаа одоо багт нэлээн одоо туршлагатай мундаг эрхмүүдийг бас хийсүүлээд явж байна.
За харин тэгвэл нөгөө талд нь Coinbase компани бол бас нилээд хэрэглэгч нилээд сандрагаад авсан мэдээлэл гарсан байна. За учир нь гэх юм бол Coinbase компани зүгээс өнгөрөгч 5 дахь өдөр бол за өөрсдийн 125 мянган хэрэглэгчтэй тийм ээ санамсаргүй байдлаар алдаа гаргаад одоо та бүхэн бол өөрсдийнхөө two factor authentication буюу одоо 2FA гэдэг нөгөө тусгай код өгдөг одоо програм байдаг штэ. Тэрийгээ бол шинжлэх хэрэгтэй болсон байна гэдэг мэйлийг бол одоо алдаа гаргаа тийм ээ шаардлагагүй байхад бол 125 мянган хүнд бол явуулчихсан юм байна. За тэгээ мэдээж хэрэг үүнтэй холбоотой хэрэглэгчдийн дунд бол нэгэн одоо сандрал үүсээ тийм ээ Coinbase компани одоо хакерчлийн дайралтанд орж байгаа юм болоо. За бидний аккаунт бас асуудалд орж байгаа юм болоо. За тэр утгаараа бас энэ нууцлын үүг сольж байгаа юм болоо гих мэтчлэн одоо маш их сандрал бол өрнсөн юм байна. За харин бүхэл бүтэн 2 хоногийн дараа буюу бүтэнсэ өдөр нь бол Coinbase компани зүгээс энэ бол алдаа байсан. За тэгээд одоо уучлалт хүссэн албыйсны мэдээллийг бол гаргасан юм байна. Харин Coinbase компани бол одоо хэрэглэгчтэй тийм ээ тухайн 125 мянган хэрэглэгчтэй бол одоо төвөг учруулсанда бас харамсал илэрхийлээ тийм ээ тухайн хэрэглэгч болгон $100-ын одоо 100 доллартай тэнцвэрс биткойныг бол одоо тарааж өгөхөр юм шийдвэрийг бол гаргасан байна. За хэрвээ бас та Coinbase хэрэглэдэг тийм ээ тэгээд янз бүрийн байдлаар ийм notification авсан бол нэгдүгээрт бас сандраагүй байх янз бүрийн өөрчлөлгүй байх гэж найдаж гин. За хоёрдугаарт бас $100 хүлээж авсан бол бас баяр хүргэе. За мөн цаашаа үргэлжлээд Arkwood Investment-ийн захирал Cathie Wood бол бас нэгэн мэдээлэл гаргаж тавьсан байна. За тэрээр бол хэлэхдээ том том банк санхүүгийн байгууллагууд тийм ээ одоо пүүс компаниуд их хэмжээний мөнгөтэй одоо энэ одоо хөрөнгө оруулалтын биржүүд гих мэт компаниуд одоо биткойныг одоо засвар хөдөлгөөнийх нь үеэр дипних нь үеэр бол маш их хэмжээгээр авч орж ирж байна гэсэн мэдээлэл гаргаж тавьсан байна. За тэрээр нэг бол өөрийнхөө албан ёсны Twitter хуудасаар бол жиргэсэн байгаа. За тэгээ уун одоо энэ чартэн дээр бол тийм ээ улбар шаронгөр бол large institutional money буюу одоо том хэмжээний пүүс компани хөрөнгө оруулалтын биржүү тийм ээ энэ бүгдийг бол дүрсэлсэн байна. За энэ дээр харахад бол 2020 оны 3 дугаар үеэр гэхэд бол энэ одоо маш бага хэмжээтэй байсан. За яг уу орж ирж эхэлж ийсэн тийм ээ. За тэгвэл одоо bull market эхлээд 2020 оны төгсгөл үе буюу одоо 4 дугаар үеэрд бол одоо том том байгууллагууд бол маш ихээр орж ирсэн байна. За тэгвэл 2021 оны 1 дугаар үеэрд 2 дугаар үеэрд энэ дүнгууд бол хичнээн өссөн. За тэгээд одоо ялангуяа 2 дугаар үеэрд 1 дугаар үеэрээсээ бас дахиад өссөн ийм үзүүлэлтүүд тэгэл эндээс харж болохоор байна. За энэ талар бол манаас угаар бас нэлээд мэдээлдэг байгаа. Том том одоо Morgan Stanley тийм ээ JP Morgan за тэгээд Английн одоо том том банкнууд Америкийн сүүлд бол одоо бараг л одоо банк үйлдэлгүй бараг бүгдээрээ ороод ирчихсэн байгаа тийм ээ. За дээрэс нь одоо Tesla компани, MicroStrategy, Arkwood Investment гэх маш олон компаниуд бол одоо Bitcoin крипто орчин руу орж ирээд өөрсдийн дижитал дансыг бол одоо байгуулад явж байгаа. За энэ нь бол мэдээж хэрэг одоо манай крипто орчин тийм ээ одоо хилж баршгүй одоо сайхан одоо үйл явдлууд бол үргэлжлэж болсоор байна. Зам үргэлжлээд WeChain-тэй холбоотой мэдээлэл гарсан байна. За WeChain-ийг бол бас манаас угаар бас нилээдгүй ярьдаг тийм ээ. Хятадын маш томоохон төслүүдийн нэг маш олон салбарт ашиглагдж байгаа тийм ээ. За тэр ихээр бол засгийн газрын хэмжээнд ашиглагдж байгаа ийм төслүүдийн нэг байгаа. За тэгвэл одоо Хятад улс маань одоо өөрсдийн хорт хаягдлын хэмжээг багасгах тийм ээ. За 2060 он гэхэд бол zero emission болох энэ том одоо төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа юм байна лээ. За тэгээ энэ төлөвлөгөөний хүрээнд бол Хятадын томоохон одоо үйлдвэрлэлүүд за том том компаниуд бол өөрсдийнхөө одоо хорт одоо хаягдлын одоо ялгаруултыг тийм ээ одоо бас хэмжүүлж за түүнийгээ бол репорт хийж явах юм одоо үүргийг бол хүлээж байгаа юм байна лээ. За тэгвэл энэ одоо үйл хэрэг тийм ээ WeChain мөн одоо хүчин зүтгээд SaaS гэдэг одоо үйлчилгээ буюу одоо төсөл хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа юм байна. За тэгээд энэ ямар учиртай юм бэ гэхэлэр зэрэг одоо том том одоо үйлдвэрлэлийн одоо байгууллагууд компаниудын тийм ээ хорт хаягдлыг химжих за тэрийг нь бол цааш нь ингээд тогтмол одоо репорт хийх хянах энэ үйл явцыг бол WeChain хариуцж ажиллахаар болсон ийм мэдээлэл гарсан байна. За харин дараагийн мэдээндэр Оросын алдартай Hermitage-ийн музей одоо Binance арилжааны платформоор дамжуулан тийм ээ алдартай уран зураачд одоо DaVinci болон Van Gogh нарын бүтээлүүдийг одоо NFT маягаар дуудлага худалдаагаар оруулахаар болсон гэж одоо урд нь бас зарлж исэн байгаа. За тэгвэл энэ үйл явц бол одоо 8-р сарын 31 буюу Монголын цагаар бол өнөөдрөөс эхлэн Binance арилжааны платформ дээр бол гарч байгаа юм байна. За тэгээ анхны дуудлага худалдааны үнэ бол $100,000-оос бол эхэлж байгаа юм байна шүү. Зямун цаашаа үргэлжлээд уламжлал ёсоор одоо 35 дахь 7 өдрийн тийм ээ арилжааны компани платформуудын нэмэгдэж байгаа хасагдж байгаа коинууд за одоо мөн хоршлуудын талаар мэдээлүүдийг бас оруулсан байна. За мэдээж хэрэг энэ бүгдийг бас уншаад яваад ээж нэг бүрчлэн уншаад яваад ээж чадахгүй учраас тийм ээ холбоосыг нь бол би одоо видеоны доор хэсэгт
дэлгэрэнгүй дотор тийм ээ энэ дугаарын холбоос хэсэгт бол та хамгийн доор байршуулад өгөх болно. Тийм учраас та бүхэн ороод өөрсдийн бас арилжаа яадаг платформуд дээрх нэмэгдэж байгаа хасагдж байгаа жагсаалтуудыг ороод дэлгэрэнгүй танилцчих болно шүү. Зяа тэгээ өнөөдрийнхөө дугаарыг энд хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзлаа.